Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод 2023 оны 8-р сарын 5-ны өдөр хүчтэй аадар бороо орж, Баянзүрх дүүргийн 21, 27 болон 29-р хорооны олон айл өрөх үерт өртлөө. Хүүхдийг эвээхсэн үерийн гамшигт өртсөн гэр бүл хүүхдүүдэд туслах төслийг хэрэгжүүлж эхлэв. Үерийн гамшигт өртсөн өргүүдийн хохирлыг бууруулах багс хатан туслан 5 хамтай иж бүрэн гэрийг 25 айлд өглөө. Үерт орон гэрээ алдсан хүүхэдтэй, орлого багатай, тусламж дэмжлэг нэн шаардлагатай өрхүүдэд энэ тусламж очлоо. 8 сарын 5-нд болсон үерийн улмаас гэр маань усанд автаад дахиж ашиглах боломжгүй болсон. Хоёр хүүхдээ аавын хамт дөрвөлээ амьдардаг. Зуны энэ бон амбарт амьдарч байсан. Шүндөө нীলэн хүүхдээ ухраас түрээсэн гэр хайсан боловч олдохгүй. Шинэ гэр худалдаж авъя гэхээр мөнгө мөн арай хүрхгүй нীলэн асуудалтай байсан. Хүүхдийн гэвэг сангийн хүмүүс нөхцөл байдалтай танилцаад 5 амтай шалтай шинэ гэр бэлгэлсэнд чин сэтгэлээсээ баяртай байна. Сургуулийн насны хүүхдүүдэд сурагчийн дүрмт хуудас, цүнх, хичээлийн хэрэгсэл, биеийн тамирын гутал, цэцэрлэгийн хүүхдүүдэд гутал, цүнх, хичээлийн хэрэгсэл, гэртээ хүмүүжиж буй сургуулийн өмнөх насны хүүхдүүдэд төрөл бүрийн тоглоомуд, үлгэрийн ном, гутал өгөв. Нийт 200 гаруй хүүхдэд эдгээр тусламжууд ажиллаа. Цөөн хүүхдэд өгсөн хүүхдийн гэвээх санд баярлаа. Дөрвөн хүүхдийн бэлддэг болохоор мэдээ санхүүгийн хувьд нэлээд асуудалтай байлаа. Гэхдээ яг ингээд сургуулийн хүүхдүүдийн маань тэгээд цэцэрлэгийн хүүхдүүдийн одоо формын хувьцын шийдээ, цэцэрлэгийн хүүхдийн болохоор нөгөө хэрэгслийн нүгж байгаа тул баяртай байна. Хүмүүнтийн тусламжийн хөтөлбөрийн хүрээнд хүүхдэд үзүүлэх сэтгэл зүйн анхны тусламж сургалтыг хүүхэд хамгааллын үйлчилгээ үзүүлэгсэд болон хүүхдүүдэд зориулсан тус тус зохион байгуулав. Үйлт төрсөн иргэдэд зориулсан бүлгийн сэтгэл заслын сургалтыг явууллаа. Хүмүүс одоо гэртэ ганцаараа байлаа гэж бодоход тэр бүхнээс айх хэрэггүйгээр зүгээр тайван даван туулах хэрэгтэй л гэж бодож байна. Ер нь сургалтнаас бол ер нь хамгийн гол нь эхлээд өөрийгөө тайван байлгахын тулд амьсгалаа зөв авч өөрийгөө зөв удирдан зохион байгуулах. Тэгээд хамгийн түрүүлээд яг юу хийж чадвал би хамгийн гол нь өөрийгөө хамгаалж чадах уу? Юу хийж чадах юм бол энэ үер их олон хүний амнаас эрсдэхгүйгээр аюулгүй өнгөрч болох уу гэдгийг ер нь их бодох хэрэгтэй. Хүүхдийг эвээхсэн үерийн гамшигт өртсөн 200 гаруй хүүхдийн насны бүлэгт тохируулан хоёр төрлийн мультивитамин өглөө. Хүүхдийг эвээхсэн үерт өртсөн 250 өрхөд ахуйн халдваргүй итгэлийн бодисыг өглөө. Энэ бодис нь өвчин үсгэгч нэм бактерийг устгадаг байна. Энэ хариутлын бодис бид тэрч одоо ер нь бол тэгээ энд байгаа одоо бүхэл юм ариутгах шүү дээ. 2023 оны 8 сард Улаанбаатар хотод олсон үерийн улмаас хохирсон үрхүүд за хүүхдүүд зориулсан төсөл маань нийтдээ 2 сар өргөжлөөд ингэ өндөрлж байна. За төслийн явцад бид нийтдээ 400 гаруй үрхэд хүрч тусламжаа үзүүлсэн маань. За үүний дотор хүүхдүүд, насан туршид эмэгтэйчүүд, ахмадууд гээд нийгмийн салбар үлийн төлөөлөлд оролцсон байна. За тэгэхэд энэ төслийг бид нартай хамтарч хэрэгжүүлсэн Баянзүрх дүүргийн хороодууд за түүнээс гадна манай тусламжийн хөтөлбөрийг санхүүжүүлсэн олон улсын донор байгууллагуудаа хүүхдийн эвээх сангийн өмнөөс талархал төвшүүлж сайн сайхан бүхний хүсэн ерөөе.